Зэн талтай та бүдийнхээ хормод ирлээ. Алчуулынхаа хормод ус ирлээ. Анна Александрын гол орсож байна. Бутаны гол гэдэг нь болцон болцон хайрхныхаа хормодыг ирчээд гэж байна. Цаг хугацаа бага учраас уцахгүй болохгүй. Ирсэн бол амжихгүйлаа. Ханга дэлхийн ман цахаг хүлээж авлаа. Баруу хязгаар маань үнэхээр үзэсгэлэнтэй сайхан нутаг юм аа. Энэ асад тарагдчихаа хайрхнаа тийм